Сайн бацхан үзэгчдээ та бүхэн амралтынхаа өдрүүдэд аятхтаа сайхан өнгөрүүлж гэж байна уу? Тойл хөтөлбөрийн 7 хоногийн таймиг студид сэтгүүлч Батүлэг та бүхэнд хөтлөн хүргэх гэж байна. Өнгөрөх 7 хоногийн тухайд нийгэм улс төрийн хүрээний үйл амьдрал үүсгэж заач. Тиста. Тиний тиста. Яг хүрвэж. За тийг гялс авчвал алдаагүй авчвал чамд л амар шүү. Хэштэй бихээ. За, мен гэс хөлтөө шаачаа ганц юм авч өгнө. За, чамд хамаагүй. За, мен алдахгүй шана. За. Хаалга хаах шин. За. Аа. Жинхэнэ утгаараа бүрлдэж эхэлсэн юм. О мессенжер шат. Сайн байна уу эч. Сарвчилж харсар соно. Одоогоос 7 жилийн төрөлтэй тэр нөгөө дээрэс нөхө. Ог нөгөө юу нисэн? А наа насч чана. Аа пистам. Аач стач. Пистам наач явж байгаа шв. Ингээ орчуул яах юм пистам. Аваара мулаалрам. За яваа дуусчих.